шулам, хээрийн юм, мэрэгэн, сахилаг зөрчигч зэрэг зохиолуудыг бүтэн хуйлбараар сонсохыг хүсвэл Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол жихвч хэзээ. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргилвалд. Амиан Нэхэв. Нэгдүгээр хэсэг. Сэргэлэн нэрэндээ таарсан сэргэлэн хүн. Хөрөнгөчөө аавын буйнаар гойж шалсаар байгаад 20 насндаа хэн бүхний унаад байдаггүй чамин тэргийг үн цохон авсан билээ. Контейнер боохтол аавтайгаан хамт шинэхэн машинаа тосч авсан хүү хөлн газар хүрэхгүй баярлана. Найз нөхдөн чахиж аваад хотын годамжаар салхи татуулан тавьхэна. Үеийн өгтийг дэрэгдэн суулгаад эрбэран үзүүлэн хурдлна гэж бодхоос гээчиг нь хөрнө. Монголд буусан өдрийн маргаа шинэл гэхэд ижил тоотой шин дугаар, элдв даатгал гээд бүх ажлыг амжуулж гүйцсэн залуу үр орой хэрийн үед төлхүүрийн халаасалж аваад гарлаа. Хамгийн түрүүнд дүнжин гарвын дэрэгдэх найзынтан очиж түүнийг аваад Нисхийн замаар хурдлан давхахаар гişгэхэд цаг шүнийн 11-ийг зааж байлаа. Амны салай нарилаагүй хөвгүүд шулуун зам дээр гэрлэн дохоо өвл анзаран хаазан гişгэхэд хурдны цаалт 100 хорийг даваад удаж байв. Яармаг өнгөрөн нисэх рүү өгсөх үед машины үрд кинет төсхийх дуу гарахын тэр. Төдөлгүй хаазны гişхүрийг гişгсэн ч хурдан авахан болж эхэллээ. Хөвгүүд бэбэ рүүгэн харж гайхасгийн байснаа аваарын товчон дарж улбар шар гэрэл гэрэл зулсаар баруун тийшээ шахан цогслоо. Мэддэг юм шиг хамрыг нээж орхиход ээлжлэн харах үед мэддэгт мэрэгэн цохор мэддэггүйд эрийн цохор гэгчээр Хүний урманд энэ нь болохгүй болчихсан байхаа гэд татаад үзэх ухаан байсангүй. Хөт эмээл толгоогоо маажин зогсох үед найз нь арга сэдэн автозун гурав руу залгахар болов. Энэ зур сэргэлэн халааснаас нь тамхи гарган асаач уртаар сорох зууран машиныхаа дугуй руу гарлаа. Гэтэл түүнийг дөнгөж харав үгүй юу? Баруун урд талын дугуйны тэрэг төр Машины доогор ямар нэг зүйл мөлхөд орчих шиг санагдчихэ. Гайхсан сэргэлэн найзтай хэлэхэр хартал тэр удсаар ярьсаар байхдул хөвгөн өнөөх дугууны дэргэд ирэн нэг гараараа машинаа тулаад явгансав. Толгоёгоо доошлуулан машиныхаа доогор өнгөн харлаа. Хинч байсангүй. Үхэн байнч гэж харах хүлээ. Ондин басаад тамхиан үргэлжлүүлэн татаваа. Ишин газар нисалж орхиход найзыгаа дуудтал тэр яриагаа дуусгаагүй бололтой. Ярих зуран алгасаар түүнес нэлен холдож. Сэргэлэн шүлсийн газар ялбайтал нөлмөж орхиход машиныхан хамрыг хаахаар оролдож эхэллээ. Машиныхан хамрыг тогтоосон тэнгилгийг салгах зур Хамар дээр хин нэгний төсхийтэл цогчхон тэр. Үс очсон сэргэлэн муухай хараагаад хойш ухрахад хамар тасгийн хаагдлаа. Төвний зүрх төг төгхийн цохилж амантан. Фүүч юм гөлөг мэн гэж хараахаар эргэн тойрнон хартал найз нь өнөөх янзаран утсаар ерэн зогсохож. Төвний дэргэд хинч байсангүй. Сэргэлэн нэг л эвгүрхэд тэр хорооллын залбин юмнууд эргэлдээд байгаа багта үсвэл муур нохо юм болов уу гэж бодсон нь машинтан суухаар яарлаа. Хаалга татан суугаад тоормсон гişхэн машинаа асаахаар товч тарвал
машин зүв зүгээр асч байв. Тэр арандан хийгээд зөөлөн хөдөлж утсаар ярих пүүжигийн дэргэд ирэн сонгохоо нэгээд гайгүмшиг байна. Явах уу? Дээж тонгон хэллээ. Пүүж утсан таслан хаалганыг суугаад сэргэлэнгийн чихэнд гурдах нь хоёр зэрэг хаалга хаагдах шиг сонсогдож гин. Гэсэн ч тэр элдвцүүл хэлсэнгүй. Найзууд тундаа овоо нэр хүндтэй басхүү зоригтойгоор үнэлэгддэг хүү. Сүнс чөтгөр муур нохоноос айсан гэдгийн машиныхан учрыг олохгүй хөглөж ядаж байгаа үедэн хэлвэл ойлгохтой яриа гаргахгүй сайн мэдэнэ. Гэсэн ч машин мөнл хурдалж өгсөнгүй. Мотор байдгаар нь чарлуулсан ч ойлгохтой хурдалж өгөхгүй байсан зэрэглэн маргаашал нэг сайн үзүүлэхээс уг нь орж ирсэн юм яагаад ингэж хөтөг байна гэхэд пүүж харин тийм гиснээс чиса юун хүнтэй яриад байсан бэ? Ямар хүн? Сайн намайг утсаар ярьж байхад чиний хажууд нэг эмэгтэй хүн байгаад байсан шүү дээ. Үсээ задгаад авчихсан гэж хэлэхэд сэргэлэнгийн нурууны хамаг шарус баслаа. Тэр хариу дуугарсангүй. Харин жолоо барьж буу гарна чичрэн тоормзон дээр ухас ухасхийн гişгэж эхлэхэд пүүжэ түүн рүү хартал хамаг царайн цонхигоо зогсохгүй. Хүйтэн хөлс шанааг нь даган урдсахаж. Гайхсан хөвгөн сэргэлэн яаж вэ чи? Яаж удаг юм бэ? Мань пермэрг үзэнэчлээ. Чи суучаач өгшө. Манийгаа буулгаад цаашаа машин аваад явчих. Мань өглөө очиод авъя. Гэхэд айгүй бол маргааш өглөө чи миний машиныг эвлэлсэн болоход үуч мэднэ. Сэргэлэн бол мэдхийрл хүн. Гэж дотор нь бодсон пүүж. Хөө яах юм бэ? Мань харин чамайг буулгаад тэндээс өөр явчих юм. Ингээлээ. Пүүж чолооны ард суухад сандал хүйтэн байлаа. Монголд энэ загварын машин маш цөөхөн байдаг тул сүүлийн үеийн технологиг мэдэхгүй байгаа биз гэж өөртөө хэлээд машины арааг солиова. Сэргэлэн гэртэн орж ирэхэд аав ээж хоёр нь өрөөндөн кино үзэж байлаа. Тэр ховцостой чигээрийн хүнжилтэн шурган орова. Өглөө болоход тэр боссонгүй. Аав нь ажилдан явсан хойгоор ээж нь сэргэлэн сэрэн хижээлтэн явуулахар ороод хүүгийн бараг таньсангүй. Учир нь түүний царай цанхигод нүдийг нь тойрон хөгөрсөн байгаагаад хамаг биеийн халуу шатах авч өөрөө дагжин чичирж байхын тэр. Ээж нь ааврын залгаж хэлээд хүүгийн аван эмлэг рүү яваа. Эм чүвцдэг хийгээд хоолойн жаахан улааснаас болж халуурсан гэдэг онош тавьснаас өөр зүйл хийсэнгүй. Сэргэлэн хижээлтэн явахгүй, гэрээс энж гарахгүй. Хоол читхэн болж хүнтэй үг солихгүй дөрөв хонлоо. Энэ хугацаанд ээж ав хоёр нь хамаг сайн гисэн эмлэг бүрээр дагуулан явах болов. Гэсэн ч тусыг ис олсноор тэд аргаан барж байлаа. Сэргэлэн шин унтхан болж хариу бүрий болов уугүй юу? Орныхон болон чигдэж суучхад чихэн дарын чижирчсэн. Харин шин дунд болоход тэр амантан ямар нэг юм өгөлсөр өөр цай халдад чихэн дарсан чихтэн муухай хашгирсаар нар мандахад бийн муудаж ухан алддаг боллоо. Айл хөршүүд нь эхэндээ цагдаа сэргэлэх дууддаг байснаа сүултэн хүн мэдрэл мото болчихсан юм гин хөөргий гэж өрөвдөн төвхшөхөн болж. Харин аминасан их хайрладаг ганц хүн нүдэн дээр турж ицээд хүн гэхэд хэцүү болоод ирэхин үйсэд галзуугийн эмлэгт аргаан барахтан хантав. Төвнийг машиныхан ард суулгахад л муухай хашгирч машинаас буухаар тэмцэлдэг болснор айхын дөрв хонлом. Иймд ээж тийш авч явах аргагүй болж. Харин аавынхан танилаар дамжуулан сэтгцэн эмч залж авч орчээ. Хэр сэргэлэн гүзээд цочролд орсны улмаас үүссэн сэтгцэн өвчин гэж оншлов.
Харин тархиг нарийн шинжлэх хэрэгтэй. Үүний дараа цагилгаан болон босод физикэмжлэг гэж болох талаар зөвлөд явлаа. Харин ганц чулуу шин хүүг бүтэн нойртой хонуулах үүднээс тайвшруулах тарай тарж өгчээ. Тэр шин сэргэлэн тун нь хэдэрсэн тайвшруулах тарайд даруулан нам унтжээ. Гэвч түүний толгойд эсэм болсын бодол эргэлтэн хөр болсонгүй. Үр цах үст урд урдын шөнүүдэд орон тороос нь гарч ирээд чихэн дээр нь аврын хашгирах залуу эмэгтэйчүүдийн хоол мөн сонсогдож эхэллээ. Сэргэлэнгийн хамаг биеийнхэн ширмэс татаад орилмаар байвч хоол нь гарахгүй босоо зүгтмар байвч гар хөл нь байтугай хуруунч хөдөлж өгсөнгүй. Хамаг биеийн шархран өвдөж эхлэхэд хүү доош гарлаа. Орны хөл хэсгэр дөнгөж цохиулсан урт үстэй ямар нэг зүйл дээш хавирсаар хөл дээр нь гарч ирэхэд сэргэлэн танив. Хамгийн анх машиныхаа голын талд харснаас хойш олон шин өөрийг нь дагаж яваа өнөх үхэрийн зүйл байв. Тэр хаачмаар сэргэлэнгийн толгоор дөхөн мөлхөж ирэхэд тохон додогшон эргэж цээжин бийн дээш харсан мөртөн толгой нь эсрэг тийш харсан тэр зүйлийн сэгсгэр их үсний цаана шүдэн хаврах шиг дотор ард сайлхам муухай чимээ өрөөгөр нэг хатна. Мөлхөх зураан урд ургасан хумсаран хүүгийн хөл гой цээжийг юучгүй самардсаар яваа. Нүрэнд нь тулж ирсэн үхэрийн амтан урт хилэрэн сэргэлэнгийн нүүр амыг битүү долоож эхэлхэд хүүгийн хоол сайн нэг тавьгадах шиг болснаар тэр гэрээрийн дүүрэн муухай хашгирлаа. Энэ чимээр сэрсэн ээж ав хоёр нь гүйн эрвэл хүүгийнх нь хамаг бие амьтан дурулчихсан юм шиг улаан ирэн болсон байв. Бурхан шашин гэхэр хөхинэд нь хурч үгийн муухайгаар доромжилж баг таван хангадаг байсан аав нь арга барагдахтан дотны найзаасан сургалан байж мэрэгэн төргөн гэж битүүхэнтэн алдаршсан нэгэн лам дээр иржээ. Тэр хүн насаран гандынгийн өндөр хэрэгэм зэргийг хайшсан бөгөөд нас дээр гарсан тул их хэрэгт оролцохон болсон байжээ. Сэргэлэнгийн аав найзын хамт гоож говьссаар гурав хоноход чихнийх нь гэдэс уртаа гэгч нь унжсан хөгшин лам зөвшөөрөв. Гэвч тэр хөл муутай тул хол явж чадахгүй бөгөөд хүүг авчир гэж даалгав. Сэргэлэнд тайвшруулах тарай тарж хүн жилд байгаад өвгөн ламын авчир гэсэн газар авчиржээ. Энэ бол хүнгүй хээр тал дээр татсан хоосон хашаа байв. Хаш хаша 20 орчим метр болов гэлтэй. Энэ хашаанд зүлэг байдхан зэрлэгч ургаагүй байлаа. Салхины айсаар сул шороо хөөрөн босхоно энд адуу мал байсан эсвэл хэн нэгэн хүн үргэлж алхаж зөөллөж байдгийг харуулна. Шулам, хээрийн юм, мэрэгэн, сахилах зөрчигч зэрэг зохиолуудыг бүтэн хуйлбараар сонсхийг хүсвэл